түүрийг нэн цогцох мөн орц гарц хааж тавих гэх мэтлэнгийн машинуудыг бол зөөж шилжүүлэх ямар альва нэгэн тээврийн хэрэгслийг бол зөөж шилжүүлэх юм хууль зүйн сайдын юм батлагдсан 2019 оны А-401 гэсэн ийм тогтоол шийдвэртэй ийм журам батлагдсан байдаг. Энэний өрөөнд бол зөөж шилжүүлэх энэ ажлыг бол хийж гүйцэтгэж байгаа. Нийтдээ бол 19 компани байсан. Хэдий ч гэсэндээ бид хүмүүс маань бол 4 аж ахуй нэгжийн бол гэрээг цуцсан байгаа. Яагаад цуцсан бэ гэхээр бол иргэдээс бол сүүлийн үед маш их гомдол чирэгдэл ирж байгаа шүү дээ. За нэгдүгээрт одоо эмнэлэг дээр очиход өвчин зовлонтой хүн эмнэлэг дээр очдог. Зугаалах гэж хүн эмнэлэг дээр очдог. Тийм учраас бол эмнэлэг дээр үүдэн тавьсан машиныг бол ачаа явуулчлаа. Ямар нэгэн одоо чанга яригчаар ярдггүй гэх мэтлэнгийн ийм зүйлүүд байдаг. А энэ журмын 16-гийн 1-ийн 3 дээр бол чанга яригчаар 3 удаа зарлан мэдээлнэ. Тэгээд гарч ирэхгүй тохиолдолд машиныг бол зөөж шилжүүлэх энэ ажиллагааг бол эхлүүлнэ гэсэн байдаг. Энэ журмыг бол манай энэ аж ахуй нэгжүүд бол маш ихээр зөрчиж байгаа. Мөн дээрээс нь машин дотор хүн байхад нь ачаа явдаг ийм асуудлууд гарч байгаа. За 3 дугаарт нь бол ачиж явж байхдаа иргэдийн энэ машинуудыг гимтэх тохиолдлууд их гарч байгаа. Ачаа цухтаадаг тийм. А тэгээд тухайн иргэн гараад ирэхээр хэн аваа явцсан нь бол мэдэгддэггүй ийм зүйлүүд байдаг. Хулгай аваа явцсан юм уу? Цагдаа аваа явцсан юм уу? Энэ ачдаг компани аваа явцсан юм уу? Мэдэхгүй удаа. Тэгээд хааш нь аваа явцсан, хаана байрлуулсан гэх мэтлэнгийн ийм зүйлүүд нь бол мэдэгддэггүй байсан. Яг өнөөдрөөс бол үнэхээр одоо 4 зөрчөөд чанга аригчаар 3 удаа зарлаад гарч ирэхгүй тохиолдол бол ачих нь бол тодорхой. Одоо хууль журмынхаа өрөөнд бол ачаад явна. Гэхдээ хааш нь атсан тухайн иргэн ямар дүрм замын хөдөлгөөний дүрм зөрчсөн эдрийг бол тухайн иргэнийх нь автоэври үндэсний төвдөр бүртгэлтэй дугаарлуун бол мессеж илгээхээр бол ингэж зохион байгуулалт хийгээд өнөөдрөөс бол эхэлж байна гэдэг. Ер нь бол Улаанбаатар хотын хэмжээнд 100-аас дээшгүй ачигч ийм машин ажилуулна гэсэн юм журамтай. Тэгэхээр бол 100 дотроо байрна. А 100 дотроо байраад аж ахуй нэгж нь бол юу гэдэг татуур дээр тооцоогүй байх хэвээр. Мөн дээрэс нь аж ахуй нэгж одоо яг энэ журмалж байгаа хашаанд нь 2000 м квадратаас доошгүй юм 2000 м квадрат газартай байх гэх мэтчлэнгийн ингээд стандарт нь бол заагаад өгсөн байдаг. Одоо энэ ажлын хэсэг дээр бол мэрэгжлийн хяналтаас явж байна, татуураас явж байна, тээврийн цагдаагаас явж байна. А мөн дээрэс нь онцгой байдлаас явж байна. Нийслэлийн авто замын хөгжлийн газраас гэх мэтчлэнгийн ингээд нэлээ олон байгууллагаас нийлсэн юм өдөрдмжээр бол шалгалтыг бол хийгээд явж байна. Цаашдаа хохирсон иргэд байх юм бол аж ахуй нэгжтэй нь бол хариуцлага тооцно гэдгийг бол нийслэлийн өдөрлөгүүд хэлсэн байж байгаа. Тийм учраас манай нийслэлийн авто замын хөгжлийн газрынхан газарлуу бол өргөдөл гомдлоо өгөх хэрэгтэй. Баримттай өргөдөл гомдол дээр бол бид хүмүүс маань бол иргэдийнхээ хохирсон асуудлыг бол нөхөн төлбөрийн бол олох энэ тал дээр бол маш хариуцлагатайгаар сайн ажиллана гэж бодож байна.